Сайн байцгаана үзэгчдээ. CPA Voice хөтөлбөрийн энэ удаагийн дугаараар бид улсын секторын санхүүгийн удирдлага түүнтэй холбоотой асуудлаар ярилцахаар сангийн яамны нэгтлэн бодох бүртгэлийн бодлогын газрын дарга доктор дэд профессор Полормаг урьж ирүүлээд байна. Таны энэ өдрийн мэнд хүргэе. За, та бүхэнд бас энэ өдрийн мэнд хүргэе. Дэлхийн нэгтлэн бодогчдын холбооноос батлан гаргадаг улсын секторын нэгтлэн бодох бүртгэлийн олон улсын стандартыг манай улс хэзээнээс мөрдөж байгаа вэ? За, энэ стандартын мөрдөлт өнөөдөр ямар түвшинд байгаа вэ? За, улсын секторын нэгтлэн бодох бүртгэлийн олон улсын стандарт бол ер нь бол 2000 оноос хойш өөрөө дэлхийд даяараа мөрдөгдсөн ийм стандарт. Ер нь бол шинэ стандарт. За, Монгол орн бол энийг 2003 оноос хойш мөрдөж байгаа. За, яг энэ стандартын дагуу одоо төсвийн байгууллагын, өөрөөр хэлбэл, улсын секторын нэгтлэн бодох бүртгэлийн олон улсын стандартыг бол төсвөөс санхүүжилт авдаг. Төсвийн одоо бидний хэл зайснаар төсөвт байгууллагад бол шууд мөрдөж байгаа. За, дээр нь төсвийн ерөнхийлөн захирагч нар засгийн газрын нэгтгсэн санхүүгийн тайлан бэлтгэхэд одоо энэ стандартыг бол Монгол улс тууштайгаар мөрдөж эхэлсэн байгаа. За, манайх бол анх одоо төсвийн байгууллагуудад энэ стандартыг орчуулж хэвлүүлэх ажлыг сангийн яам 2003 оноос хойш Дэлхийн банкны санхүүжилт дэмжлэгтэйгээр бол хэрэгжүүлж эхэлсэн. За, яг өнөөдрийн байдлаар бол Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа 6000 7000 орчим төсвийн байгууллагууд энэ стандартыг мөрдөөд санхүүгийн тайлангаа гаргаж байна. А гэхдээ энэ стандарт маань бол өөрөө accrual суурьд бол тулгуурласан байгаа. Мөн адилхан төсвийн тухай хууль болоод нэгтлэн бодох бүртгэлийн тухай хуулинд төсөвт байгууллагууд, засгийн газрын байгууллагууд accrual суурьаар нэгтлэн бодох бүртгэлийг хөтлөхийг бол хуульчилсан байгаа. Гэхдээ яг өнөөдрийн байдлаар Монгол улсын одоо засгийн газрын төсөв маань өөрөө шууд одоо accrual суурьтай болж чадаагүй байгаа. Мөнгөн суурьаар бэлтгэгдэж байгаатай холбогдуулаад бид нар одоо засгийн газрын нэгтлэн бодох бүртгэл бол өнөөдөр бүрэн accrual системд бол шилжиж чадаагүй байна. Өөрөөр хэлбэл, бид нар мөнгөн суураас accrual суурьт шилжих шилжилтийн шатанд буюу практикт одоо ярьж хэвсснээр бол сайжруулсан мөнгөн суурийг хэрэглэж энэ стандартыг бол мөрдөж байгаа. А энэ стандарт маань өөрөө улсын секторын нэгтлэн бодох бүртгэлийн олон улсын стандарт бол өөрөө accrual суурьтай бүртгэл гаргахыг одоо зөвшөөрснөөс гадна бас мөнгөн суурьаар санхүүгийн тайлан гаргахыг зөвшөөрсөн ийм стандарт хүртэл байдаг. А гэхдээ бид нар бол бүрэн accrual суурьт одоо шилжүүлэхийн төлөө одоо ажиллаж байна. Тэгвэл сангийн яам цаашид энэ чиглэлд ямар ажлууд хийхээр төлөвлөж байгаа вэ? 2023 онд accrual суурьт улсын секторын нэгтлэн бодох бүртгэлийн олон улсын стандартыг нэвтрүүлэх дунд хугацааны хөтөлбөрийг одоо сангийн сайдын тушаалаар баталж мөрдүүлж байгаа. За, энэ хөтөлбөрийн дагуу бол бид нар 2023 оноос 2028 он хүртэл хүртэлх хугацаанд accrual суурьт одоо шилжүүлэх ажлуудыг хийж одоо дуусгана гэсэн ийм одоо хөтөлбөртэйгээр бол ажиллаж байна. За, тухайлбал, одоо 2023 оноос эхлүүлээд бид нар улсын төсвийн байгууллагуудад мөрдөж байгаа одоо дансны заавар журмуудыг одоо шинчлэх, за, нэгтлэн бодогч нарыг сургах, за, тэрнтэй холбоотойгоор холбогдох системүүдтэй цахим системүүдийг шинчлэх энэ ажлууд бол сангийн яам дээр бол тасралтгүй хийгдэж байна. За, ер нь сүүлийн өнгөрсөн одоо 20 жилийн хугацаанд бид нар нэгтлэн бодогч нарыг бол улсын секторын нэгтлэн бодох бүртгэлийн олон улсын стандартын талаарх одоо мэдлэг олгох, те, тэднэрт одоо тасралтгүй сургалтуудыг бол сангийн яам явуулж ирсэн. За, тэрний зэрэгцээгээр бол энэ стандартыг бол бид нар жил болгон, за, жил болгон ч бас амжихгүй байна. Ер нь бол тодорхой хугацааны давтамжтайгаар бид нар олон улсын стандартыг монгол хэл дээр нэгтлэн бодогч нарын гар дээр бол хүргэж байна. За, энэ хүргэсэн энэ стандартаа үндэслээд бид нар нэгтлэн бодогч нарыг сургах, за, нэгтлэн бодогч нарыг сургах, сургагч багш нарыг бэлтгэх энэ ажлууд бас давхар явагдаж байгаа. Тэгэхээр энэ accrual суурьтай бүртгэлд одоо шилжүүлэх ажил бол дан ганц одоо сангийн яамны бол ажил биш. Өөрөөр хэлбэл, бид нар одоо дан ганцхан хөтөлбөр гаргаад юм уу, дан ганцхан улсын секторын одоо санхүүгийн тайлангийн маягтуудыг өөрчлөөд заавар журмыг гаргаснаар энэ ажил бол дуусахгүй. Энэ бол маш олон зүйл одоо нөлөөлдөг ийм ажил байгаа. Энд бол одоо улс төрчдийн хүсэл эрмэлзэл нэг номерт чухал байдаг, те. Өөрөөр хэлбэл, бүтэн accrual суурьт одоо санхүүгийн тайлан бэлтгэхэд бол улс төрчдийн одоо манлайлал, нөлөөлөл бас их чухал байдаг. Энэ бүх улс оронд бас ийм хандлага ажиглагддаг. За, дээр нь одоо их дээд сургуулийг нэгтлэн бодогч мэргэжлээр төгсөөд, тэгээд төсвийн байгууллагад ажиллаж байгаа энэ одоо их дээд сургуулийн байгууллагуудын гол одоо бүтээгдэхүүн болох нэгтлэн бодогч нарын ур чадварын асуудал байна. За, дээр нь техникийн асуудал байна. За, сүүлийн үед бол хамгийн чухал яригдж байгаа цахим систем цахимжуулалт, за, тэгээ хиймэл оюун ухаан энэ тэр гэсэн энэ зүйлийг одоо хэрхэн яаж хүлээн зөвшөөрч энэ үйл ажиллагаанд мөрдүүлэх вэ? За, тэгээ дээр нь аудитуудын бэлэн байдлын асуудал байна, те. Өөрөөр хэлбэл, эдгээр одоо гаргасан санхүүгийн тайланд, одоо accrual суурьтай санхүүгийн тайланд яаж аудит хийх вэ гэдэг нь манай одоо хараат бус аудиторууд, төрийн аудиторуудын ур чадвар, эднэрийн одоо бэлэн байдлын асуудал байна. За, тэгээд энэ үйл ажиллагаа чинь бүхэл бүтэн одоо менежментийн дагуу явагдана. За, энийг одоо явуулах одоо менежментүүд тий өөр өөр хэлбэл одоо удирдах, төслийн удирдах баг, төслийн одоо удирдлагууд гэх мэт маш олон зүйл хамаарч байгаа. За, ингэжээж одоо бид нар өөрөөр хэлбэл засгийн газрын одоо санхүүгийн системийг үр ашигтай, үр дүнтэй ингэж авч явах юм байгаа. За, яг энэ хүрээнд бол сангийн яам одоо за сургаж гин, бид нар ур чадварыг дээшлүүлж гин, за стандартыг нь орчуулж гаргаж монгол хэл дээр болгож өгч гин. За, дээр нь бид нар үндэсний аудитын газар, хувийн аудитын компаниудтай мөн адилхан хамтын ажиллагаатай байна. Тэд нарыг одоо энэ шинэ заавар журамд бас сургаж гин, дадлагжуулж гин гэх мэтийн. За, энэ үйл ажиллагаанд мөн одоо төрийн бас байгууллагууд давхар бас татагдаж оролцож байгаа, тийм ээ. Өөрөөр хэлбэл хувийн аудитын компаниуд маань өөрөө яг төрийн мэргэсэн нэгтлэн бодогчийн институтын гишүүнчлэлд байдаг. За, дээр нь одоо манай энэ төсвийн ерөнхийлөн захирагчийн болон төсвийн байгууллагад ажиллаж байгаа мэргэжлийн нэгтлэн бодогч нарыг бас зарим тохиолдолд бол бид нар хуульд заасан яг тэр хуулийн хүрээнд бол мэргэсэн нэгтлэн бодогч байхыг шаардаж байгаа хууль эрх зүйн орчинг одоо хангаж биелүүлэхэд манай мэргэсэн нэгтлэн бодогчийн институт хүртэл одоо төрийн бас байгууллагууд ингэж оролцдог. Тэгэхээр олон талын оролцоотойгоор бид нар энэ ажлыг бол сүүлийн 20 жилийн хугацаанд сангийн яам үндсэндээ одоо гол голлох үүргийг гүйцэтгэж бид нар удирдан чиглүүлж авч явж байна. За, сүүлийн жилүүдэд бид нар энэ дунд хугацааны түрүүн хэлсэн 2023 онд одоо сангийн сайдын тушаалаар бид нар энэ дунд хугацааны хөтөлбөрийг батлуулсантай холбогдуулаад, за энэ хүрээнд одоо сангийн яам дээр одоо жишээлбэл э-тайлан, e-баланс гэдэг цахим системүүд ажиллаж байна. Төсвийн байгууллага болоод хувийн компаниудын санхүүгийн тайлан хүлээж авдаг системүүд ажиллаж байна. За, төрийн албаны цалингийн нэгдсэн систем ажиллаж байна. За, энэ нэгдсэн системийн тусламжтайгаар одоо төсвийн байгууллагын нэгтлэн бодогч нарын маш их үйл ажиллагаа бол одоо хөнгөвчлөгдөж байгаа. За, дээр нь програм хангамжийн компаниуд бас энэ ажилд татагдаж орж ирдэг. Яагаад гэвэл төсвийн байгууллагуудын нэгтлэн бодох бүртгэлийг, бүртгэл хөтөлтийг одоо автоматжуулах энэ чиглэлд бол хит хитэн одоо програм хангамжийн компаниуд үйл ажиллагаа явуулж сангийн яамнаас тодорхой одоо дүнэлтүүдийг авсны үндсэн дээр төсвийн байгууллагууд хэрэглээд нэгтлэн бодох бүртгэлийн бүртгэл санхүүгийн тайлангаа бол гаргаж байна. За, бас нэг хийгдэж байгаа ажил нь бол төрийн засгийн газрын санхүүгийн удирдлагын нэгдсэн систем гэдэг систем бол сангийн яам дээр одоо сүүлийн нэлээд олон жилийн туршид энэ системийг одоо хөгжүүлэх ажил бол амжилттай хийгдэж байгаа. За, энэ хүрээнд одоо төрийн сангийн, манай сангийн яамны төрийн сангийн газар дээр портал гэдэг систем бас ажиллаж байна. За, гих мэтийн одоо зүйлүүдийг одоо дурдж болохоор байна. Тэгэхээр энэ хүрээнд бол бид нар бас олон талын хамтын ажиллагааг одоо хөгжүүлж иж, тэ олон талын хамтын ажиллагааг зохицуулж иж нэгдсэн удирдлагаар хангах, хамтарч ажиллах хүрээнд одоо үйл ажиллагаа явуулж байгаагийн үр дүнд манай засгийн газрын нэгтлэн бодох бүртгэл бол бас өнөөдрийн бидний дүгнж байгаагаар бол нэлээд өндөр амжилтанд бол хүрсэн байгаа. За, энийг бол та нар одоо юугаар дүгнж болох вэ гэвэл үндэсний аудитын газраас одоо жил болгон засгийн газрын нэгтгсэн санхүүгийн тайланд бол аудит хийдэг. За, энэ хийж байгаа аудитын үр дүнд гарсан төсвийн ерөнхийлөн захирагч нарын санхүүгийн тайлан, түүний чанар, те. За, тэгээд энд нь аудит хийсэн аудитын компаниудын дүгнэлтүүдээс та нар эдгээр одоо мэдээллүүдийг нээлттэйгээр одоо авч үзэх бол боломж нь бол хангагдсан байдаг шүү. Дэлхийн нэгтлэн бодогчтой холбооноос тогтвортой байдлын тайлагналын стандартыг гаргаж улс орнуудад мөрдүүлж эхэлсэн байгаа. За, тэгвэл манай улсын хувьд ч гэсэн бас энэ тогтвортой байдлын тайлагналыг ямар хуу түвшинд байна вэ? Улсын секторт энийг мөрдөх болов уу? За, тогтвортой байдлын тайлагнал буюу олон улсад бол ESG тайлагнал гээд товчхоноор одоо нэрлээд ингээ хэвсчихсэн. За, Монгол улсад бол бид нар энийг байгаль орчин нийгэм засаглалын стандарт гэж ингэж ярьж байгаа. За, энэ хүрээндээ бол дэлхийд даяараа ер нь бол ямар чиг хандлага байдаг вэ гэвэл эхлээд энэ гарч ирж байгаа одоо тайлагналын стандартууд, тайлагналын энэ стандартууд бол эхлээд хувийн секторт мөрдөгддөг. Тэгээд улсын секторт бол мөрдөгдөж байгаа. Хэрвээ та нар санаж байгаа бол нэгтлэн бодох бүртгэлийн олон улсын стандарт бол хамгийн анхных нь 1973 онд батлагдчихсэн. Би түрүүн хэлсэн улсын секторын нэгтлэн бодох бүртгэлийн олон улсын стандарт дэлхийд даяараа 2000 онд батлагдчихсэн. Тэгэхээр улсын секторт бол энэ үйл ажиллагаа бол хувийн секторын дараа ингэж одоо явж исэн ийм одоо түүх байгаа. Гэхдээ одоо энэ тогтвортой байдлын тайлагналын стандарт бол хувийн сектороос ингэж хол одоо хоцорч хөгжихгүй гэдэг нь бол тодорхой харагдаж байгаа. Дэлхийн одоо энэ одоогийн явж байгаа чиг мэргэжлийн чиг хандлагаас харах юм бол тийм учраас Монгол оронд бол яг уу энэ ESG тайлагнал буюу байгаль орчин нийгэм засаглалын тайлан маань өөрөө хувийн секторт тэр дундаа санхүүгийн салбарынхан бол энийг бол гаргаад бас чамгүй амжилтанд хүрчихсэн ийм Практик туршлага байгаа. За, сангийн яам мөн адилхан энэ чиглэлд хувийн секторын салбаруудад одоо энэ тогтвортой байдлын тайлагналыг гаргуулах чиглэлд бол бид нар Азийн хөгжлийн банкнаас одоо техник тусалцаа хэрэгжүүлж ажиллаж байгаа. Үндсэндээ IFRS буюу санхүүгийн тайлангийн олон улсын стандартын S1, S2 гэсэн тогтвортой байдлын тайлагналын толилуулгатай холбоотой хоёр стандартыг орчуулад олон нийтэд хүргэчихсэн байгаа, хэвлээд хүргэчихсэн байгаа. За, энэ хүрээндээ сангийн яам бол эхний ээлжийн одоо ямар хэлбэрээр энэ тайлагналыг аж ахуйн нэгж байгууллагуудаас хэдийн үеэс гаргаж эхлэх вэ гэдэг дээр улс орны бэлэн байдлын судалгааг бид нар нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн санхүүжилтээр бас гүйцэтгүүлж байна. За, одоогийн байдлаар бол бид нар энэ S1, S2 буюу санхүүгийн тайлангийн олон улсын стандартад байгаа энэ тогтвортой байдлын толилуулгын стандартыг яг одоо 27 оноос ч юм 26 оноос мөрдүүлнэ гэсэн эцсийн шийдэл бол гараагүй байна. Өөрөөр хэлбэл, бид нар бол улс орны одоо яг бэлэн байдлын үнэлгээ бол хийгдэж байна. За, энэний дараагаар бол нэлээд одоо зүйл тодорхой болж гарна гэж ингэж харж байгаа. За, улсын секторын, улсын салбарын хувьд бол одоогор бид нар улсын сектор дээр бол стандарт, яг ийм стандарт маань өөрөө бол одоо олон улстай батлагдаж гараагүй байна. Дэлхийн нэгтлэн бодогчдын холбооноос энэ улсын секторын нэгтлэн бодох бүртгэлийн олон улсын стандарт, яг энэ одоо тогтвортой байдлын энэ тайлагналын стандартыг батлах юм бол сангийн яам одоо цаашид хэрхэн яаж энэ мөрдүүлэх вэ гэдэг үйл ажиллагаа бол илүү тодорхой болно. Та өмнө нь улсын сектортой холбоотой ажилд төрийн бас байгууллагуудтай хамтарч байгаа талаар дурдсан. Тэгвэл Монголын мэргэсэн нэгтлэн бодогчдын институттай цаашид хэрхэн хамтарч ажиллах вэ? А ер нь бол Монголын одоо нэгтлэн бодох бүртгэлийн салбар, тэгээд нэгтлэн бодогч нарын хувьд бол төрийн байгууллага талаасаа бол сангийн яам, төрийн бус байгууллага талаасаа хамгийн том гишүүнчлэлтэй нь манай Монголын мэргэсэн нэгтлэн бодогчдын институт байгаа. Тэгэхээр Монголын мэргэсэн нэгтлэн бодогчийн институт маань бол өөрийнхөө одоо асуудлын хүрээнд энэ засгийн газрын санхүүгийн системийг боловсронгуй болгох, улсын секторын санхүүгийн удирдлагыг боловсронгуй болгох хүрээнд сүүлийн жилүүдэд бас нэлээдгүй ажил хийгэж ахиц гаргаж байгаа. Тэрний нэг жишээ нь бол улсын секторын санхүүгийн удирдлагын хөтөлбөрийг, энэ олон улсад батлагдсан энэ хөтөлбөрийг Монгол улсад орчуулад, тэгээ Монгол улсад тохирсон хэмжээнд боловсруулад Монголын одоо нөхцөлд нутагшуулах ийм ажлыг бол хийж эхэлсэн байгаа. Тэгээд энийг бол одоо сангийн яам бол маш их одоо юу гэдгийг баяртайгаар хүлээж авч байгаа. Яагаад гэвэл бидний одоо хийх ажлыг ажилд одоо тус нэмэр болж, те, нилээдгүй одоо энэ улсын секторт ажиллаж байгаа бараг 4 5 мянган нэгтлэн бодогч нарыг энэ чиглэлээр сургаж, өөрийнхөө одоо санхүүгээр, те, өөрийнхөө хүчин чадалд тулгуурлаад ингэж төсвөө санхүүжилт авахгүйгээр энэ ажлыг ингэж хийж эхлэх гэж байгаад одоо яам бол маш их одоо баяртай байгаа. Тэгэхээр зэрэг Монголын мэргэсэн нэгтлэн бодогчийн институт бол энэ чиглэлийнхаа ажлыг одоо нийт нэгтлэн бодогч нартай илүү одоо тодорхой сайхан тайлбарлаж өгнө гэж би бодож байна. Баярлалаа. Монголын мэргэсэн нэгтлэн бодогчдын институтын улсын секторын санхүүгийн удирдлага хөтөлбөрийн менежер Хандцоож мэдээлэл өгөхөөр хүрэлцэн ирээд байна. Улсын секторын санхүүгийн менежментийг олон улсын мэргэжлийн байгууллагууд яагаад чухалчилж үздэг юм болоо? За, Монголын мэргэсэн нэгтлэн бодогчдын институт Дэлхийн нэгтлэн бодогчдын холбооны гишүүн, бас Ази Номхон далайн нэгтлэн бодогчдын холбооны гишүүн. Тэгээ энэ утгаараа Дэлхийн нэгтлэн бодогчдын холбоонд ерөөсөө нэгтлэн бодогчдыг улсын сектор, хувийн секторт ажиллаж байгаа нэгтлэн бодогчдод зориулаад өөрийн гэсэн ур чадварыг нь дээшлүүлэх, тэг техникийн ур чадвар болон хувь хүний ур чадварыг дээшлүүлэх чиглэлээр маш олон арга хэмжээнүүд авч хэрэгжүүлдэг. Улсын секторт ажиллаж байгаа нэгтлэн бодогчдын ур чадварыг дээшлүүлэх, зөвхөн нэгтлэн бодогчид биш, мэргэжлийн чиглэлээр ажиллаж байгаа эдийн засгчдын ур чадварт ч гэсэндээ хувь нэмрээ оруулах зорилгоор энэ улсын секторын санхүүгийн удирдлага гэдэг хөтөлбөрийг боловсруулад байгаа. Англиар хэлэх юм бол энэ Public Sector Financial Management гэсэн утгатай. Өөрөөр хэлбэл, төрд ажиллаж байгаа хэн ч байсан гэсэн энэ улсын секторын санхүүгийн удирдлага хөтөлбөрийг сонсож, те, төрийн мөнгийг зарцуулах гэж байгаа, төрд ажиллах гэж байгаа бүх хүмүүст ер нь энэ хөтөлбөр бол зориулагдсан гэсэн үг. Улсын секторын санхүүгийн удирдлага төслийн хүрээнд хэрэгжиж байгаа ажлуудын талаар та мэдээлэл өгөөч. Улсын сектор бол сүүлийн одоо дэлхийн нийтэд ч гэсэндээ улсын секторт ажиллаж байгаа нэгтлэн бодогчдыг ур чадварыг дээшлүүлэхгүй болвол одоо дэлхийн хэмжээнд энэ тогтвортой байдал, дэлхийн эдийн засгийн байдлыг зөв оновчтой удирдах, те, глобалчлал үүсэж байгаа энэ үед бол тэднийг ч гэсэн сургах ур чадвартай, техникийн чадварын ч гэсэн дээшлүүлэхэд маш их нөгөө шаардлага гарч байгаа учраас ийм чиглэлийн хөтөлбөрүүдийг их явуулдаг болсон байна. Хамгийн гол чиглэл нь манай институт урд нь өмнөх жилүүдэд бол улсын секторын нэгтлэн бодох бүртгэлийн стандартыг орчуулах, тэрний сургалт судалгаан дээр хамтарч ажилладаг байсан бол энэ удаа бол улсын секторын санхүүгийн удирдлагыг бүхэлд нь ингээд нэг цогц хөтөлбөр болгож гаргаад зөвхөн мэргэсэн нэгтлэн бодогчдыг одоо сургах биш те. Ер нь бол энэ улсын секторт ажиллаж байгаа тэрний удирдлаганд тогтолцоонд нь орж байгаа хүмүүст зориулагдсан юм цогц мэдээллийг орлох зорилгоор ингээд энэ хөтөлбөрийг боловсруулан ажилласан. 2024 23 оноос эхлүүлээд судалгаа бусад улс орнуудад яаж одоо энэ хөтөлбөрийг хэрэгжүүлдэг, энэ хөтөлбөр нь хэдэн үе шаттай байдгийг, за гэдгийг одоо олон улсын байгууллагууд те, олон улсын институт, Канадагийн мэргэсэн нэгтлэн бодогчдын институт, ACCA, Английн мэргэсэн нэгтлэн бодогчдын институт болон бусад одоо улс орнууд, Дэлхийн банкны ч гэсэндээ вебсайтнаас одоо энэ чиглэлийн сургалтуудыг бид нар судлаад, агуулгыг нь судлаад, тэгээд тэр дундаасаа өөрийн одоо Монгол орны нөхцөл байдалд тохирсон тийм хөтөлбөрийг бол боловсруулахаар нэлээд их хэмжээний судалгаа, шинжилгээний ажил, уулзалтуудыг зохион байгуулад тэгээд ерөнхийдөө бол хөтөлбөр маань боловсрогдоод дуусч байгаа. Таны зүгээс төрийн байгууллагуудад ажиллаж байгаа санхүүчдэд хандаж хэлэх анхааруулах зүйл байна уу? За, улсын секторын санхүүгийн удирдлагын хөтөлбөр бол дотроо нэг дөрвөн бүрэлдэхүүн хэсэгтэй байгаа тий. Нэгдүгüрт нь төсөвлөх, яаж одоо улсын секторыг төсөвлөхийн, зөв төсөвлөхийн тий, тэрний гүйцэтгэлийг яаж гаргахын, төсвийн гүйцэтгэл тэр дотор одоо засгийн худалдаа авалтыг яаж хийх юм, төрийн сангийн үйл ажиллагаа гээд тэгээд одоо оновчтой нөгөө мөнгөний бэлэн мөнгөний удирдлага гэх мэт. Гурав дахь хэсэг нь бол хяналт шалгалт, тэгээд ёс зүй гэсэн ийм хэсгүүдтэй байгаа. Тэгээд энэ хэсгүүдийг бол зөвхөн одоо нөгөө мэргэсэн нэгтлэн бодогчдын институтад ажиллаж байгаа багш нар заахгүй. Энийг улсын секторт маш олон жил ажилласан туршлагатай тэр тухайн одоо нөгөө нэг сэдвийнхээ хүрээнд өөрийнхөө туршлагаар ярьж чадах те, амьдралд тулгардаг асуудлууд тэрийг яаж даван туулж чадчихсэн талаарх одоо маш их нөгөө өргөн мэдлэгтэй гадааддад төгссөн ийм одоо нөгөө нэг багш нараар бид нар заалгахаар одоо ажиллаж байна. Тэгээ хэрвээ та бүхэн одоо энэ чиглэлээр те, одоо аудит, хяналт, төрийн аудит хийдэг, төрийн хяналт шалгалт хийдэг, төлөвлөлт хийдэг, тэгээд нэгтлэн бодох бүртгэл одоо хийдэг ийм хүмүүс байх юм бол олон жилийн туршлагатай одоо үнэхээр одоо Монгол тулгараад байгаа асуудлуудыг зөв шийдэж чадах гэж бодож байгаа бол чаддаг хүн гэж одоо бодож байгаа бол манай одоо институтэд хандаарай. Тэгвэл одоо бид нар нөгөө тэр чиглэлээр одоо нөгөө хичээлүүдээ улам боловсронгуй болгож, улам одоо агуулгын хувьд баяжуулж ингэж заах юм. Улсын секторт ажиллаж байгаа санхүүчид, эдийн засагчид, нэгтлэн бодогчдын хувьд ингээд анзаараад хахад дандаа тус тустай ажилладаг. Өөрөөр хэлбэл нэгтлэн бодогчид бол зөвхөн тайлан балансаа л гаргаад идэх те. Тэгээд тэрийг л стандартын дагуу, улсын секторын стандартын дагуу гаргадаг. Эдийн засагчид нь бол өөрсдийнхөө тооцоог л хийгээд идэг. Төлөвлөж байгаа нөхдүүдэнтэй санхүүчид бол төлөвлөгөөгөө л хийгээд, хамгийн гол нь улсын секторыг оновчтой зөв удирдна гэдэг бол энэ 4 5 одоо тэр хянжаа энэ 4 5 процессын ерөөсөө нийлмэл юм. Нэг асуудлыг мэдхгүйгээр нөгөөхийг хийн гэж ерөөсөө байхгүй. Тэгэхээр бүх юм ерөөсөө төлөвлөлтөөсөө эхлээл, тэгээд дараа нь тэрийгэ гүйцэтгэлээ. Гүйцэтгэхэд нь тэр нэгтлэн бодогч эдийн засагчд орно. Тэгээд тэрийг нь дараа нь хянаж шалгах одоо хянагчид, аудиторууд, хяналт шалгалтын мэргэжилтнүүд орно. Тэгэхээр эднэр бүх талаараа мэдлэгтэй байж иж энэ одоо Монгол улсын санхүүгийн удирдлагыг бол оновчтой авч явна гэсэн. Өмнө нь бол ерөөсөө бүх юм ингээд тусдаа байдаг учраас энэ оновчгүй одоо санхүүгийн менежментийн үр дүнд одоо эдийн засаг яаж хямарч юм те, энэ болсон гэж үзээд бид нар энэ хөтөлбөрийг бол боловсруулж үр дүнгээ л өгөх гэсэн зорилготой хаа. Баярлалаа. CPA Voice хөтөлбөрийн энэ удаагийн дугаарын түрээд өндөрлөж байна. Энэ удаагийн хөтөлбөрөөрөө бид улсын секторын санхүүгийн удирдлага болон түүнтэй холбоотой асуудлаар ярилцлаа. Хөтөлбөрт хүрэлцэн ирж бидэнтэй санал солилцож мэдээлэл өгсөн зочдод баярлалаа. Дараагийн дугаараар уулзлаа. Түр баяртай.